үндсэндээ 15-аас 17 жил болчлоо. Чөлөөтс бол тодорхой дөрвөлтэй ажил хийгдээгүй. Ямар сайхан шатар сайдын үед бол замын үдийн чөлөөтсөөс эхлээд энэ хууль хүртэл ингээд орж ирж байна. Шуурхалж байгаа бас талралтаа андж байна. Тэгэд энэ дээр яг зарим асуултууд яг тодорхой байгаад байх ёстой юм санагдаад байгаа. Маягаад гэвэл бизнес эрхлэгчид манаас тодорхой хэмжээний баримжаа авах ёстой. Чөлөөтс дотор за 3 чөлөөтс дотор 1-р худалдаа үйлчилгээ, 2-р үйлдвэрлэл гэдэг юм уу? 3-4 гэдээ яг ямар чиглэлээр бизнес эрхлэх болцоо байгаа юм бэ? Одоо яг иргэдэд яг тодорхой бизнес эрхлэгч тодорхой мэдээллүүд хийчихвэл 1-р, 2-р, 3-р гэдэг юм уу? За цагаан нуурын чөлөөтс бол Баялаг аймгийн цагаан нуурын чөлөөтс бол 2005 онд байгуулагдсан. Одоо нэг хашаарсан байдалтай ажлын аппарат ажиллаж байгаа, цалин аваад ажиллаж байгаа хүмүүс бий. Дорвитой үр дүн хүрээгүй. Одоо нэгэнт Баялаг аймгийн цагаан нуур хүрт улаан байшин хүртэл үндсэндээ төв одоо магистраль бол холбогдсон шүү дээ, төв зам. Энийгээ дагаад бас энэ тээвэр логистикийн асуудал хөгжих болцоо та. За одоо замын үдийн ирээн хаагдсантай холбоотой үндсэндээ ихэх бараа тээвэр бол бас Алтан Булаг Баялагын цагаан нуур гэдэг юм уу. Ажиллаж байгаа боомтуудаар тодорхой хэмжээний бас хангалтуудаа хийгээд явж байгаа. Эдгээр зэргээс ингээд харахад бол чөлөө төсөө хэрвээ за одоо шаардлагатай хөрөнгө оруулалтууд байдаг бол шийдэд явчих юм бол тухайн орон нутгийн Сэлэнгийн Алтан Булаг Баялагын цагаан нуур замын үдийн гэдэг юм уу бизнесмэнүүд өөрсдөө аваад явчих бүрэн болцоо харагдаад байна. Төр засгийн зүгээс бол нөхцөл болцоогоор нь хангаж өгөх хэрэгтэй. Улсын их хур засгийн газар төрийн албан хаагчид бол бүгдээрээ энэ бизнес эрхлэгчдэд таатай болцоод үндэслэл бүрдүүлээд өгчих юм бол бизнес эрхлэгчд маань цаашаа аваад явчих бүрэн болцоо харагдчих. Тийм учраас энэ орж ирж байгаа хууль бол маш чухлаа. Энэ зогсцсон байж байгаа чөлөөтсүүдийг хөдөлгөөнд оруулах сайн зөнгөрсөн намар бол замын үдийн чөлөөтс бол маш том асуудлуудыг шийдээд үндсэндээ хөдөлж эхэлж штэ. Яг үүнтэй адилхан бас нөгөө нэг чөлөөтсүүдэд хөдөлгчүүл юм түлхэц болох юм хууль орж ирж байгаа учраас бас дэмжиж явах нь зөвөө гэж. Тэгээ миний асуусан асуулт маань нэгдүгээрт одоо яг үйл ажиллагаа явуулах чиглэлүүдийг яг тодорхой хэлчмээр байна. За худалдаа байх юм уу, үйлдвэрлэл байх юм уу, үйлчлэгээ жишээл одоо энэ дээр бас нэг заалтууд энэ төр ороод ирцэн байл да. Арх сухтруулгуудаар үйлчлэх, худалдаалах энэ төр гэдэг. Энийг харахаар ингээд үйлчлэгээний байгууллагууд бас энэ төр ажиллаж болохоор юм шиг харагдаад байна. Тийм учраас яг энэ жири иргэд бол ойлгохоргүй асуудлууд байгаа шүү. Яг ямар чиглэлээр үйл ажиллагаа болох энэ төр нэг тодорхой хариулт өгөөч. Баярлалаа. А ямар сайхан сайд хэрлээ. Чөлөө төсүүд бол мэдээж одоо өөр өөрсдийн гэсэн онцлогтой давуу сул талуудтай. Гэхдээ бүсчсэн хөгжилтөгөө үйлдүүлж дотоодын эдийн засгийн бас боломж нөөцүүд ажиллаж олон төрлийн эдийн засгийн өсөлтүүдийг бий болгох юм боломжийг бүрдүүлэх. За мөн гадагшаа чиглэсэн экспортын бараа бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэх нийлүүлэхтэр нэгдүгээрт анхаарна гэж байгаа. Хоёрдугаарт бол аялалч үйлчлэл. За үүнтэй зэрэгцээд мэдээж одоо үйлдвэрлэл өөрөө зайлшгүй очоо тээвэр логистикийн асуудал дагаж өгдөг учраас ялангуяа Ази Европыг холбосон энэ очоо тээвэр логистикийн чиглэлээр илүү бас хөгжүүлэх боломжтой учраас энэ гадаад худалдаа эргэлтийг нэмэгдүүлэх, за дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийг бас нэмэх юм боломж үрднэ гэж. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол замын үүд чөлөөт бүст өнөөдрийн байдлаар нийтэн 180 тэрэм төгрөгийн өнөөдрийн одоо үнцээр хөрөнгө оруулалт хийгдсэн. Цагаан уурыг таа бүхэн мэдж байгаа. Өнгөрсөн 19-20 онд бол жилдээ 100 мянган аяллагч, жуулчлагчид одоо бас тэрийгээр явдаг, ордог гардаг ийм одоо бас мэдээл юу үр дүнгууд байж байгаа. За Алтан Булаг чөлөөт бүс мөн ялгаагүй Орос улбаоны улстай эдийн засгийн хамтын ажиллагааны бүс болгож хөгжүүлэх замаар хөгжүүлэх ийм боломж нь бүрдэж байгаа. Жишээ нь цагаан нуураас бол одоо Улаанбаатар Оросын албаны улсын Новосибирскээс цагаан нуур бомт хүртэл 942 км-т, за мөн одоо цагаан нуур бомтоос 1700 км Улаанбаатар хүртэл 1700 км-т 1 тонн ачаг 300-аас 350 мянган төгрөгөөр тээвэрлж авчирдаг бол Новосибирскээс Алтан Булгаар дамжаад Улаанбаатар хотод 1 тонн ачаг авчирхад 600-аас 650 мянган төгрөгийн ийм зардал гарч байгаа. Тэгэхээр энэ хоёрын хооронд бараг одоо 50% үнийн зөрүү гарч байгаа чинь зөвхөн тээврийн одоо талаас харах юм бол. За ингээд гадаад худалдаа талаас харуул түрүү хэлсэн 2020 онд 118 тэрэм төгрөгийн бараа бүтээгдэхүүн импортлсон. За
мөн одоо 2019 онд 11 тэрэм төгрөгийн бараа бүтээгдэхүүн экспортлох гэсэн. Өмнө одоо энэ Баян Улгийн цагаан нуур бол одоо бас цагаан нуурын дамжлаг ВАЗ гэж манай улсын гол одоо бомт ВАЗуудын нэг болж ирснийг та бүдээрээ мэдчихэж байгаа. Тэгэхээр энэ 3 4 чөлөө төсвийн хооронд нь одоо үйлдэл холбоотой ажиллах юм боломж байгаа маа. За цэндийн сандагч зэрэгш бас олцсон. За баярлалаа. За энэ